За, бүтээлч үйлдвэрлэл инновацийн төвөө санаачлан соёлын бүтээлч үйлдвэрлэлээр дамжуулан нийгмийн тэгш байдлыг дэмжих нь гэсэн төслийг, за, ЮНЕСКО-гийн дэргэдэх соёлын илэрхийлэл олон төрлийг дэмжих, за, олон улсын сангийн дэмжлэгтэйгээр бол одоо бид хэрэгжүүлж байна. За, энэ төслийн хүрээнд бол, за, бүтээлч үйлдвэрлэл инновацийн төв, за, засгийн газар хэрэгжүүлэх агентлаг соёл урлагийн газар, нийслэлийн соёл урлагийн газар, за, ЮНЕСКО-гийн Монголын үндэсний комисс, за, соёл урлагийн их сургууль болон Монголын соёлын бүтээлч үйлдвэрлэлийн үндэсний нэгдсэн холбоо хамтран соёлын бүтээлч үйлдвэрлэл ба entrepreneurship инкубатор хөтөлбөрийг бол одоо ингээ хэрэгжүүлж эхэлж байна. За, энэ хөтөлбөр нь бол эмэгтэй уран бүтээлчид, гар урчууд болон, за, хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн бизнес эрхлэх ур чадварыг нэмэгдүүлэх замаар нийгмийн оролцоо, манлайллыг дэмжихэд бол чиглэгдэж байгаа. За, энэ хөтөлбөрт одоо өөрийнхөө мэдлэг чадварыг, за, бусдад хаваалцах сонирхолтой, за, бүтээлч, манлайлагч мэргэжилтэнгүүдийг ментороор хамтран ажиллахыг бол уриалж байна. За, ментор та манай биднэртэй хамтарч ажиллахын тулд дэлгэцнээр гарч байгаа QR кодыг уншуулад 2 сарын 8-ны дотор хүсэлтээ бидэнд рүү илгээхэд болно. За, бид та бүхэнтэй хамтран ажиллахтай бол таатай байх болно.